санал худалдаж авах гэсэн оролдлого нь нам дотор өрнөнө гэсэн ойлголт юм а. Намын даргын фракцийн чагсаалтанд мэдээж багтна. Дээр нь мөнгөтэй ирэх хүмүүс нэмэгдэнэ. Ингээр улс төрийн намын удирдахчийн төлөөх дайн өргөн гэсэн ойлголт юм а. Үндсэн хууль ард түмэн өөрийнхөө төлөөлөл улсын хурлын гишүүнээ шууд сонгож байгаа. Тэрнээс биш ямар нэг нам сонгоод намар дамжуу сонгох гэж хаач байх байхгүй. Тэгэхээр энэ дээр бол үндсэн хуулийн чинь нүдэн амжигсан байхгүй да. Тэгэхээр энэ асуудлыг бас бид дагч бид нар ер нь ойрын үед ярьж аваад энэ чичи энэ асуудлыг хөндөё гэж бодож байгаа. Ер нь ягаас сүлээ үед энэ чич манай чагаа өргө хийх болчих вэ гэж. Их шүмжилд өрсөж эхэлж штт. Тэгээ ингээд дээрээсээ эхлээд ингээд бүлэнгартаад эхлэх юм бол энэ ирхцүү төрийн тухай бид нар ярих утгагүй болж эхлэх байхгүй. Өөрөө сонгуульчин худлаа явж эхэлж нам сонгодог. Тэгээд намын ард нуугддаг нэр хүнд нь ард түмэн байхгүй болчихсон. Ард түмний итгэл хүлээхгүй болсон улсуудын үүр өөрхөө болж эхэлх юм бол энэ их уралч нь өөрөө тэгвэл энэ тунгалаг төрийн тухай тэр ухаалаг төрийн тухай яриач хэрэг байхгүй. Гишүүдийн ярих болсон сонгуулийн тухай хуулийн өөрчлөлт хэрхэн өнгө төрхөө олохыг бид эргэн мэдээлэх болно. Эхний зургаар бол ингэж хуулиа өөрчлөх юм бол шудрах сонгуулийн тухай яриад хэрэггүй болох нэ. Мэдээлэл шинэ хоёр Батянаар бэлтгэлээ. Шудрах